Макс Групп 28 жил. Максийн ахын дүүсийн 28 жилийн их бүтээн байгуулалт 1-р хэсэг. Тэд хин бэ? Талд зэрэгцэх хоёр уул цаг хугацааны нүхчаанд нэгэндээ нөмөр нь өөлөг түшиг тулгуур бас ойрхан хай. Монголын бизнесийн ертөнцид хөгжил нэмэн гялалзч буй ахын дүүс Ганбаатар Цэрэн Жигмэд. Бидний 28 жилийн турш хөлсөн шингээсэн хөдөлмөрийн үр дүнд Макс Групп Монголын хүчирхэг групп компаниудын нэг болон хөгжиж буй. Жижиглэн худалдаа хоол үйлдвэрлээс эхэлсэн бизнес өргөцсөөр үндэсний манлай үйлдвэр сүүх хувьцаат компани, бүтээж өхөн цогцол бүр ферм, зам барилга, бүтээн байгуулалт, зочлох үйлчилгээ, газрын тосны чиглэлээр 13 компани хөгжүүлж, 2500 ажилтнаа тогтвортой, найдвартай ажлын байраар ханган тэдний үр хүүхэд хар гэргээд 10,000 гаруй иргэнийг тогтвортой орлого, амьдралын баталгааг ханган үйлчлэгтэйгээр өргөжсөж байна. Тэд ийхүү эхэлжээ. 1970-ад Говьлтай аймгийн Баян Улс Сумаас гаралтай ажилч хичээнгүй Сахлаготтай жирийн нэгэн монгол айл давуу дөржих гэр бүлийн шинхэн гишүүдэд өгтөн авсан юм. Тэд бол долоо хүүхдийн 2, 3 дахь хүү болон зулай зулайгаа гишгэн мэндэлсэн ахын дүүс Цэрэн Жигмэд Ганбаатар нар байлаа. Давг ахнаад нэг ярьж исэн. Мөсөн дээр ингээд тоглоод ингээд өмд нь ингээд нийл мөс болчдөг байхгүй юу? Тэгээд давг ах болохоор яг хаяа нэг нэг ламаас очиж асуудаг. Тэгсэн чинь тэр ламд хэжилсэн гэсэн. Энэ хоёр мөсөн өмдтийг өсөөдөрхийн цагт чи жаргнаа, жаргана гэж хэлсэн. Тэгээд ёстой жаргасан да тий. Тэрсхэн өссөн болохоор тэд маань амьдтай. Баг улчраас хамтдаа самар жимс түү, ээжийнхэн бутал засврын ажил дэмнэн хөдөлмөрийн амтд гүн шинтсэн. 1980-ад оны дунд залуус ээжийнхэн оюутан машинаар тарвганы ярьсан малгай шүүбэг үйлдвэрлэхээс ялгтааргүй уран чамин оюут сурч ойсон зүйлсээ зах дээр зааж борлуулаад зэгсэн урлаг олчдог бол энэ бүхэн өнөөгийн Макс Группийн үйл ажиллагааны эхлэл цэг байж одоо ч бизнесийнхэн анхны хөрөнгө оруулалт болсон оюутан машин Ганбаатар захирлын өрөөнд нандин дурсгал болон хадгалагддаг. Оюутан машинараа тэрээр энхүү сахин гоёлоо өрөөсөн гэдэг. Манай ээжээс одоо бидэнд бүлдсэн машин бид одоо сүүлд нь хөл хийгээд тэгээд ингээд хөл машин болгоод ажиллаулж одоо бас хөөрхөн их одоо орлого орж олж бас амьдралтаа нэмэр болж байгаа энэ машин бид болвол тий. Анхны бизнесуд. Анх дөрвөн нэртэй хуваарь эхлэх аж ахуй байгуулан тэд хуушуур зарж эхэлсэн. Удалгүй Монголын нийгэм зах зээл шилжиж, гадаад паспорт олгож эхэлснээр ах дүү хоёр гадаад ертөнцид төв болгосон хөл тавилаа. Тэд Европ Монголын хооронд бизнес хийж, автомашин, тавилга, хүнсний бүтээгдэхүүнүүдийг их орондоо импортлож эхлэв. Насөдөржин өрөмчнүүдтэй Момын сангийн жижиг Хуанз байсан тэрийг одоо түрээсэж авч Хуанзайн ажилуулж. Улмаар 1996 оноос анхны Европ тогоочийг Монгол ажилуулсан Берлин бүүргэр химээх амтад шинэлэг холны сүлжээгээ нээсэн юм. Тэр үеийн Улаанбаатарчуудаас Берлин бүүргэрээр үйлчлүүлж үзээгүй хүн ховгогддог. Монголчуудын холны соёлд ийхүү анхны Европ дөрвөн хоолыг нэвтрүүлж бүүргэртэ танилцуулсан тэд өнөөдөр ч бүүргэрийн бизнесийг өргөжүүлэн олон улсын франчайз бүүргэр кингийг Монголд нээн 12 салбартай гарцаар хүрээгээ тэлсэр. Мөн одоо тэр манай тэр Хуанзны хажууд айгуу тийм нарийнхан уфтын коридор байсан. Тэнд бид нөө хаан хийгээд тэр хоосон өглөөт коридор байсан л та. Хаан хийгээд хаалга хийгээд тэнд нь одоо бас нөө Германаас авчирсан хүнсний бараага зардаг. Тэр маань одоо Макс хүнсний сүлжээ дэлгүүрүүдийн эхлэл юм да. Улмаар 1998 онд Макс сүлжээ дэлгүүрүүдэд үүсгэн байгуулж өөрөө өөртөө үйлчилдэг олон төрлийн бүтээгдэхүүний сонголттой шинэ хэв маяг бүхий супермаркетуудыг монголчуудаа танилцууллаа. Сүүн цагаан замналтай ахын дүүсийн хамгийн хайртай бизнес. 2006 он дэлгүүрүүдийн лангууг импортын шар сүү эзэж байлаа. Сүүний үйлдвэрийн хувь заяа дээсэн дөрөөндөө динжигнэж байсан яг тэр үед ах дүүс нэгэн зоримог бас хүү буянтай гэж тодорхойлмор шийдвэр гаргасан юм. Монголчууд олон сая малтай хэрнээ гадаадаас үнэтэй сүү худалдан авч явах ёсгүй гэж тэд боддог. Ингээд нийслэлийн өвчт харьяалагдж байсан ууган үйлдвэр сүү хувьцаат компаний хувьцааны хяналтын багцыг худалдан авсан. За миний хувьд сүү компаний бизнес хамгийн хайртай бизнес.
Ягаад гэхээр одоо олон мянган малчит фермерүүдтэй хамтран ажилладаг хэрэглэгч төмнөө болол бас чанартай сүм бүтээгдэхүүнээр санган нийлүүлж байдаг. Ийхүү сүү хувьцаа компанид хийсэн хөрөнгө оруулалтын ачаар сүүний үйлдвэрийн тоногдох хөөрөмж сайжирч, малчтаас сүү татан авах чадвар нэмэгдэн, улмаар үйлдвэрлэлийн хэмжээ өсөж, импортын сүүг Монголын зах зээлээс амжилттай шахан гаргасан юм. Макс Группийн одоо удирдлагаас сүүний үйлдвэрийг шинжилгээлээр эрчимтэй эрс чухал арга хэмжээ авсан. Зарим үйлдвэрлэлийн шин шугам, сүү сүмбэтэр түүнийг савлах шин шугам, мөн одоо тетрапах сүү, тетрапах юус, мөн элекстр шугамыг одоо тавьснаар үндсэндээ сүүний үйлдвэрийн тоног төхөөрөмж, хуучин тоног төхөөрөмж үндсэндээ бүгд шинжилгэгдсэн. Сүү бэлтгэн нийлүүлэгч 2500 малчид, тэдний гэр бүлийн тогтмол орлого, амжиргааны их үүсвэр болдог цагаахан буянтай энэ бизнестэй ахын дүүс амин хайртай билээ. Монгол улсынхаа одоо ууган сүмнийхээ үйлдвэрт манайхан одоо 3 үеэрээ сүүгээ өгч 30 жил сүүгээ өгцгөөж ингээд сайн сайхан амьдралыг үргэлжлүүлэн ингээд явцгааж байгаамаа үр бодмаараа. Өнөөдөр сүү хувьцаа компани Миний Монголын сүү Улаанбаатар хотын сүүний хэрэглээний 70% дангаараа хангахын зэрэгцээ 53 нэг төрлийн тарг, цайрмаг, уламжлалт цагаан идэг орчин үеийн хэрэглэгчдийн хэрэгцээнд нийцүүлэн олон улсын стандартын дагуу үйлдвэрлэж Монголын сүү бүтээгдэхүүний салбарын хөгжлийг тодорхойлогч болон хөгжсөөр байна. Түүхт жаран гүйцсэн сүү хувьцаат компани дараагийн буюу үсрэнгүй хөгжлийн шин жарандаа хөл тавин өдөр бүр үйл ажиллагаа нь урагшилсаар хөгжсөөр байна. Монголчуудын хөгжлийн дөрвөн үйлрэлд үнийний сүүгээр тасралтгүй хангах зорилго өвөртлөн тэд дараагийн ажлаа эхлүүллээ. 2014 онд сүүний гарцаар хамгийн шилдэг Голштейн үйлдвэрийн үнэнүүдийг Европоос Монголд нутгшуул. 300 үнэ 100 туглын хүчин чадалтай фермийг Сэлэнг аймгийн Мандал суманд байгуулж, үнэнийхээ гол тижэл болох Эрдэн шишиг фермийнхээ хажуу тариалж эхлэн усалгааны системийн хамт цогцоор нь шийдсэн билээ. Мөн Сэлэнг аймагт бүрэн бургалтай газар тариалангийн компанийн үйл ажиллагааг эрхэлж 5500га эргэлтийн талбайтай. Энэ газрынхан үржил шимт эрүүл хөрсөнд үр тариа тариалж Мөн сүүлийн жилүүдэд Монголын үндэсний худалдаа эж үйлдвэрийн танхим болон үндэсний томоохон компаниудтай хамтран органик Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлж, жижиг дунд бизнес эрхлэгчдэд хөнгөлтэй зээл олгох замаар эх орны хөрсөнд ургасан органик тариалалтыг дэмжин ажилладаг. Эрсдэс уурамсалтай Монгол оронд бүдээ жихэн салбарыг хөгжүүлэх түн амаргүй. Зардал өндөртэй өгөөж багч энэ салбар хөгжиж байжл бидний ширээн дээр хоол хүнс байгалийн шимийг шингээсэн эрүүл чанартай байр хэмээн үзэж ахын дүүс эх орно гэх эгэлгүй сайхан сэтгэлээр хамцуй шамлан урагшилж явна. Үндэсний их бүтээн байгууллалтууд эхлэв. 2006 онд Макс Өргөө компани гүйсгэн байгуулснаар ахトゥ хоёр барилгын салбарт хөл тавилаа. Тэдний хамгийн анхны барилга нь Макс Тауэр Офис. Түүний ард баригдсан хиймэр орон сууцны хороолол байлаа. Макс Тауэр байрлах энэхүү газрын түүх сонио. Агуулах байсан тус газрын эзнээс олонч компани олонч хэргэн худалдан авах санал удаа дараа тавьсан хэдий ч татгалцсаар байлаа. Харин Макси ахын дүүс итгэл хүлээлгэн хийх бүтээх их үйлсийн дэмжиж газраа худалдахыг зөвшөөрсөн түүхтэй. Ах дүүс газрын эзэнд үргэж талархаж явдгаа илэрхийлдэг билээ. Энэ бүтээн байгуулалтаас хойш Улаанбаатар хотын үзмжинд өнгө нэмсэн Макс Өргөөгийн их бүтээн байгуулалтууд эхэллээ. Худалдаа үйлчилгээ, орон сууцнаас бүрдэх тухайн үедэл хамгийн анхны газар доор хоёр давхар зогсоолтой Макс Молл цогцлбрыг 2011 онд ашиглалтанд оруулж 42,000 метр одоо нэлээд том үйлс хүч шаардсан их л том бүтээн байгуулалт болсон. Хиймэр 11, хиймэр 13, хиймэр 19, Элеганс зэрэг орон сууцны хороолол, Холидей Ин зочид бууд, М Плаза, Офисын барилга, Тансаг зэрэглийн 220К резиденс гээд тэдний барьж гүйцэтгсэн бүтээн байгуулалтууд шил дараалан сүндэрлэж барилгын шилдэг гүйцэтгчээр гуудаа шалгарн өргөмжлөгдөж байна. Мөн барилга бүтээн байгуулалт нь цонх болон шилний үйлдвэрүүдээр өргөжмөлтэй. Зам тавьж хөгжил бүтээн. Максим ахын дүүс гадны компаниуд биш. Монгол компаниуд өөрсдөө замаа бүтээч чадна гэдэгт бат итгэдэг. Чадна гэдгийг ч харуулсаар юм. 2009 онд тэд зэрэглэн Арч Капитал компанид хөрөнгө оруулав. Энэ цагаас хойш нийт 500 км зам барьад байна. 2014 онд Монгол компаниудаас анхудаа 100-аас дээш км замыг дангаараа гүйцэтгэсэн нь Сүхбаатар аймгийн Өндөр хаан
Мөнхан чиглийн 132 км зам юм. Энэ замын чанартай гүйцэтгэл дараагийн төслүүдийн амжилттай эхлүүлсэн юм. Ингээд Дорнотын газрын тос зөөвөрлөх зам, Эрдэнэс таван толгойн нүүрс тээвэрлэх зам, Хөшгийн хөндийн хурдны замуудыг мөн амжилттай гүйцэтгэлээ. Одоо баруун аймгуудыг холбох 126.7 км хатуугчлалтай авт замын бүтээн байгуулалттай ханцуу шимдэн ажиллаж байна. За энэ замын бүтээн байгуулалт бол их онцлогтой, их олон удаа хашилсан юм шалтгаантай. Тэгэхээр найдлын өнгөрсөн жил бол бас Макс Роуд гэж компани энэ замын ажлыг гардан үүсгэхээр авч өнгөрсөн оны 5 сарын сүүлээр ажил эхэлсэн. Тэгээ хэлснээс хойш бол энэ замын ажил илэрчмтэй сайн явж байна. Энэ бол Баруун аймгийнхны хамгийн ихээр хүссэн хүлээсэн зам. Олон компани тууц хайжилсан ч 2019 он хүртэл ажил урагшлаагүй. Харин Максчууд энэ замын төлбөрийг баригдсны дараа усаас авах нөхцлөөр 100% өөрсдийн хөрөнгөөр барьж байна. Аливаа тоо сэтгэлээсээ хамтдаа илүү сайхан мөнгөний төлөө одоо энэ сайхан том бүтээн байгуулалтанд оролцоод ингээд гардаа зохион байгуулаад ингээд явж байгаа. Одоо хамт олноороо бахархаж байна тий. Тэдэндээ бас одоо баярласнаа илэрхийлмээр байна. Сайхан байна. COVID-19 цар тахлын өлөө олон хүндрэл үзүүлж буй боловч үүнийг үл харгалзан Баруун аймгуудыг хөгжил төдлөг зам урагшилсаар л байна. Зөвхөн энэ төсөлд 600 гаруй ажилтан, 200 гаруй техник, 16 үйлдвэр нэг ч хором зогсолтгүй ажилласаар л байна. Зам дагаж хөгжил ирдэг. Харин Максин ахын дуус зам тавьж хөгжил бүтээгчд билээ. 2017 Максин ахын дуус мөн эх орон сэтгэлээр эцэг хүний ёсоор газрын тосны салбарт хөл тавьхаар шийдсэн юм. Макс Ойл 100% үндэсний хөрөнгө оруулалттай компани, тус компани, Монгол улсын засгийн газартай бүтээгдэхүүн хуваах гэрээтэйгээр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумд хайгуул өрөмдлөхийн ажлуудаа үе шаттай хэрэгжүүлж байгаа юм. Бүтээн байгуулалтууд үргэжилсэ. Монгол орны бүсэд 200-300 ажлын байр бий болох зорилттой жилд 180 мянган тонн цемент үйлдвэрлэх хүчин чадал үгүй. Үйлдвэрийн төслийг мөн 2019 онд эхлүүлээд байна. Зочлох үйлчилгээний салбарт анхдагчуд Макс Групп Холидейн болон Рамада олон улсын зочид буудлуудын онцгой эрхийг эзэмшин зочлох үйлчилгээний салбарт 9-р жилдээ ажиллаж байна. Рамада зочид буудлууд Монголын анхны франчайз жишиг буудлуудын нэг болон 2011 онд үйл ажиллагаагаа эхлүүлсэн бол 2015 онд дэлхийн хамгийн том сүлжээ бүхий Intercontinental Hotels Group-ийн нэг Холидейн зочдруудын салбарыг тэд Улаанбаатарт нээсэн юм. Монгол хүмүүс сайхан амьдрах ёстой. Ахトゥ хоёр амьдралынхаа туршид туйлын үнэчээр дагаж үе нэгэн үзэл баримтлал бий. Бидний бүтээн байгуулалт бүр монголчуудад бүр шимээ өгч, илүү олон ажлын байр бий болгож, илүү сайхан Монгол орны бүтээх үчиртэй гэж чин зүрхнээсээ зүтгэв. Имэсч Макс Группийн 2500 ажилтан бүр илүү сайхан Монголын төлөө уриатаагаар өдөр бүр сэтгэл зүрхээр нэгдэн урам зориг дүүрэн ажилт. Тэд хизээд зөв хандлагатай, зөв компани байж нийгэм хүрээлэнгүй орчинд ээлт эрг нөлөөтэй байхыг эрхэмлдэг. Максим ахын дүүсийн уламжлалт сайхан үйсээс товчхон танилцуул. Ахын дүүс Макс Группийн эс ширхэг болон ажиллаж буй ажилтнуудаа хүндэтгэн олон талаар нь дэмцсээр ирсэн. Орон сууц, хашаа байшин авч амьдрал ахуйгаа өөдөөлөхт нь жил бүр тусалдаг бөгөөд одоогоор 300 гаруй ажилтандаа нийт 2 тэрбум төгрөгийн мөнгөн дэмжлэг олгоод байна. Мод тарих нь байгаль дэлхийдээ өгч хамгийн том буян гэж тэд үздэг. Тиймээс ч эх орно ногоон хിവэр нь хадгалахад хувь нэмрээ оруулахаар жил бүр максчууд мод тарьдаг уламжлалттай. Модны үрсэлгээгээ тэд Цэлэнг аймгийн Мандал суманд тарьж ургуулдаг. Ирээдүйд олон газар максийн ногоон төглийг бий болохоор зорж байна. Эрдэнэт хүний алтан эмээг аврахын төлөө максчууд жил бүр цусаа хандивлдаг сайхан заншилтай. Түүгээр цогсохгүй жил бүрийн сар шинийн босгон дээр харагчуудын үндэсний холбоотой хамтран харааны бэршээлтэй ахмадуудаа хүндэтгэн дэмжлэг үзүүлдэг. Максчууд эх орны ирээдүйн эзэд хүүхэд багчуудаа дэмжихэд хизээд бэлэн байдаг. Олны талархал хүлээдэг нэгэн сайхан үйлсийн энэ дундслыг. Шинэ бүтээн байгуулалт бүрийнхэн ихний орлого мөн Макс Уяны ус бүсийн төрөм өрдийн байшагндаа эцэг ихийн хайр халамжийг хүртээж чадахгүй. Хатуу тавиланг бяцхан зүрхээрээ сөрөн туулж буй бүтэн өнчө хүүхдүүдэд зориулдаг. Хамгийн сүүлд Холидейн зочид буудлын нээлтийн үеэр
гочхорын хүүхдэд тусвар 500 мянган төгрөгийн хадгаламж, Хөвсгөл аймгийн наадмын төрөмөрийнх шагналд дээр нэмж, Хөвсгөлийн бүтэн өнчин 36 хүүхдэд тусвар 500 мянган төгрөгийн хадгаламж нээж өгсөн. Ийхүү 200 гаруй хүүхдийг хадгаламжтай болгож, ирээдүйдээ итгэх итгэл, урам зориг хайрлсан юм. Хүүхдүүд өсөж 18 нас хүрэхэд нь мөнгө нөржиж хөрвлөгдөв. Хөөхөн тус нэмэр болдог шүүх хэмээнтэд сүүн цагаан сэтгэлээ илэрхийлэн ярьдаг билээ. Ингээд амьдрал төл тавихт нь за би нэг хатгаламжндаа нэг 500 мянган төгрөгтэй шүү. За нэг цай гарын төгрөгтэй шүү миний хатгаламж өсөө. За би ямар ч байсан гэр авах мөнгөтэй гэхэд бас тэр дээшээ одоо тэнгэр холд доошо газар хатуу усуд бол энэ бол бас их баг хэмжээний гоё нэг югдийн сэтгэлд нь бол бас нэг үеиг. Тэгээд хийх юмуд үнэхээр их байна. Үнэхээр их байна. Спорт хүүхдэд зөв хүмүүж, төсвөр хатууж суулгахад хамгийн чухал үүрэгтэй хэмээн үзэж, шатар, газрын теннис, буудлын спортын тэмцээнд дэмжихээс гадна бакс группийн нэрэмжит спортын тэмцээнүүдийг хүүхэд багчуудын дунд тогтмол зохион байгуулдаг. 2017 онд макс групп 230 сая төгрөгөөр хөрөнгө оруулан 200 хүний судалтай газрын теннисний иж бүрэн талбайг тамирчин багчуудад хүлээлэн өгсөн юм. Макс группийн бүтээн байгуулсан нийт 4 газрын теннисний талбай хөдөө орд тутаг болон Улаанбаатар хотод бий. Монгол малчид сүү бэлтгэн нийлүүлэгчдэд хандсан нийгмийн хариуцлагын олон ажлуудыг тогтмол хэрэгжүүлдэг. 2020 оноос сүү бэлтгэлийн системийг шин шатанд гаргах зорилго өөртлөн Улаанбаатар хотын ойролцоох 1000 гаруй сүү бэлтгэн нийлүүлэгчдэд хошууны зохион байгуулалтанд оруулах төслийг эхлүүлээд байна. Хиймөр Бадраах Монгол мөрөөдөл. Ганбаатар цэрин жигмэд нар Монгол уламжлал, Монгол бахархлаа эрхэмлэхийн ихээр дээдэлт. Ахтус олон жил хурдан морь ууж, Монгол төмний магнаг тэнийлэгсэн олон сайхан айрыг төрөг авсан. Хоёулаа тутмаа уяачд. Зөвхөн дотоодын морин урдаанаас гадна гадны зах зээлд Монгол уяачийн хос хүч чадварыг танилцуулахар зүтгэж яваа. Дэлхийн том уралдаанд бас морио төрүүлэгч хэмсэн гэж үзэж байна. Дэлхийн том уралдаанд морио төрүүлгэн гэж ярьдаг байсан тэдний мөрөөдөл 2015 онд бийсэн. Монголын саттай химээх хурдан хөлөг чансаа өндөртэй Breeders Cup дэлхийн аварга төрүүлж Монголчуудад дэлхийн төрөг авчирсан түүхтэй. Үнэхээр гоё, үнэхээр гоё. Монголчууд өнөөдөр үнэхээр орсон байт. Үнэхээр гоё. Хэдгүй алах. Дүнчлэн Америк, Канадын дивчэнд нийтдээ 60 гаруй төрөг авснаар моринд хайртай монголчууд омогшин бахархсан өдрүүд олон билээ. Иймхүү Монгол химээх нэрийг дэлхийн тавцанд гаргаж цүүрэ туулснаар амжилтын бүхэ өргөжсөөр байна. Ийм гайхамшигт мөрөөдөл ийм бахархал зоригтой учраас тэдний хиймөр өөдөө бадран бизнес нь өөдлөн дэвцээ. Эдүйн илүү сайхан Монголыг бүтээлцэх Макс Группийн шин сэтгэл хангалт толондоо 28 жилийн айн баярын мэндийг дэвшүүлж аз жаргалыг өрөөн энд чинь. Илүү сайхан Монголын төлөө хамтдаа.